За сайн байцгаана уу? Та бүхэндээ энэ сайхан өдрийн мэндийг хүргье. СҮХБААТАР аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хорол үйл ажиллагаагаа явуулсаар чамгүй хугацааг өнгөрөөсөө. Энэхүү 26 жилийн түүхэнд СҮХБААТАР аймгийн үеийн хорлын төрөлж орон нутгийн ард түмний төлөө мөн нийгмийн тулгымцсан асуудлыг удаадаараа шийдвэрлсээр иржээ. СҮХБААТАР аймгийн иргэдийн хорол нь өнөөдөр 33 төлөөлөгчтэй үүний 17 нарийн нам 16 нь Монгол ардын нам гэсэн хоёр намын тэнцвэртэй суудлын харилцаатайгаар өнөөдөр хорлын үйл ажиллагаа явагдаж байна. СҮХБААТАР аймгийн иргэдийн хорол нийт он гарсаар тэргүүлэгчдийг 5 удаа хуралдаж аймаг орон нутгад тулгымцсан асуудлуудыг шийдвэрлэж ирсэн. Хурал гэдэг нь өргөн гэсэн онцлогтой хамтгийн шийдвэрээр олонхын саналаар асуудлаа шийдэж байдаг. Мөн ард түмний нэн төрөнд тулгымцсан асуудлуудыг тодорхойлж аймгийн засаг дарга болон бусад албан агентлагуудаас саналыг оруулж ирдэг байгаа. Мөн өмчтэй холбоотой харилцаа, төрийн одон медальтай хүн ам нийгмийн чиглэлээр нийгэм тулгымцсан асуудал түүнийг хэрхэн шийдвэрлэхээ зэрэг олон асуудлаар бол тэргүүлэгчдийн хорлын шийдвэр гарч байгаа. Мөн аймаг орон нутгийн төсвийг хуваарлах түүнтэй холбоотой эрх зүйн харилцаануудыг зохицуулахаар аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хорол болдог байгаа. Мөн аймгийн иргэдийн хоролтой холбоотой үйл ажиллагаа явуулахаас гадна нийгмийн өмнө хүлээсэн хариуцлага хурал гэдэг ажлын алба гэдэг бие даасан байгууллагын хувьд бол энэ үйл ажиллагааг явуулж байгаа. Үүний хүрээнд бол СҮХБААТАР аймгийг Монгол адууны өв соёлын төв болгосон мөн Агдан үрээ соёлын төслийг хэрэгжүүлж ажиллаж байна. Үүнийхээ хүрээнд дарингийн тойрон бүжээ хэмээх бэлэгдэл нэрийн бүжигтэй болох ард түмнийг нийтийн соёлыг түгээн дэлгэрүүлэх мөн Монгол адуу түүнтэй холбоотой соёл уламжлалыг дэлхийд даяар сурталчлах олон улсын фото зургийн уралдааныг дэлхийн олон улсуудын телевизээр дамжуулж гаргасан байгаа. Мөн эрүүл мэндийн салбарт мөн үр хариуцлагын хүрээнд хамтарч ажиллаж байна. Монгол улсын гавьяат эмч Чимбүрэнгээр ахлуулсан СҮХБААТАР аймгийн чадварлаг эмч нартай анхан шатны үзлэг хийх мөн хийж болохоор хагалгаануудыг СҮХБААТАР аймагт хийх үн төлбөргүй үзлэг явуулах ажиллагааг бол хийж байна. Уламжлал болгож байна. Энийгээ бас намар 2 туудаага зохион байгуулж байна. Ноднгийн үзлэгт маань 700 гаруй хүн хамрагдаж хор тавдрын эрт илрүүлэлт явуулах мөн ард иргэдийн төсөн мөнгийг хэмнэсэн сайхан буянтай ус болсон олон ард түмнээс бас баярал талархлын үг ирсэн байгаа. Энэ жил мөн Чимбүрэн эмч маань иргэдийн оролтойгоо хамтарч энэ үзлэгийг уламжлал болгон хийхээр ирсэн байгаа. Мөн эрүүл мэндийн салбар руу бид бүхэн их анхаарч ажилладаг. Эмнэлгийн ажилчид эмч нарыг чадваржуулах сургалтыг удаадаар амжилттай зохион байгуулж байна. Мөн хурлын даргын нэрмжид 500 мянган төгрөгийн сая төгрөгийн сан бүхий шагналыг 2 эмчид гардуулж байгаа. Үүнийхээ хүрээнд бол эрүүл мэндийн салбар л бид бүхэн чадах ятгаараа дэм тус болж ажиллана. Мөн соёлтой Монгол амиг санаачлаг гаргаж өнөөдөр бид бүхэн анхныхаа байгууллага хамт олноор хог цэвэрлэх тухайн үүдэлтийн хаалганы амиг байгууламжаар орчныг хоггүй цэвэр байлгах талаар анх санаачилж ажилласан. Ингээд энэ маань уламжлал болгоод цаашдаа төрийн байгууллагууд болон хувийн гишүүд авч явах хаа мөн гэмтэргээс урьдчилан сэргийлэх чиглэлээр бол салбар зөвлөлийн дарга хурлын дарга бас давхар авсарч явдаг. Үүнийхээ өрөөнд аймгийн гэмтэргээс урьдчилан сэргийлэх чиглэлээр хуулийн байгууллагуудтайгаа уялдаа холбоотой ажиллаж соён гээгүүрлэх ажлуудыг хийж байна. Энэ ташимд СҮХБААТАР аймгийг чадал бүхий камераар тоноглох асуудлыг хувийн гишүүдээр шийдвэрлэх гэж байна. Үүн дээр л малын улгаан илт өгсөнтэй холбоотойгоор аймагуд руу гарц мөн бооны чиглэлд нэлээд хүчтгсэн камер тавихаар ажиллаж байна. За мөн төрийн одон медальд төр засагтаа ур чадвартай мөн үр өгөөжтэй олон жил ажилласан хүмүүсийг бол төрийн шагналд тодорхойлдог байгаа. Энэ үнд он гарсаар бол 121 хүнийг төрийн шагналд тодорхойлсон байна. Мөн 19 онд ерөнхийлөгчийн 1 сарын 30-ны өдрийн 14 тооц зарилгаар хөдөлмөрийн гавьяаны улаан тэгээ одон 5 алтан гац содонгоор 15
цэргийн гавьяаны одонгоор 2 хүн хөдөлмөрийн хүндэтгэлийн талаар 7 хүн зэрэг шагнагдсан байна. Мөн сум орон нутгийн хурлуудыг одоо чадхыг сайжруулах, орон нутгийн хөгжлийн санг одоо хөрөнгийг зөв хуваарлах, ард түмэндээ тулгымцсан асуудлыг олонхын саналаар шийдвэрлэж одоо тухайн жилийн төсөв хөтөлбөр, засаг даргын өрийн хөтөлбөрт тусгуулж ажиллах зэрэг одоо соён гэрэл чадахжуулах сургалтыг бол нэлээд явуулж байна. Мөн манай аймгийн хувьд бэлчээрийн одоо тулгымцсан асуудал гарч байгаа. Үүн дээр бол бид бүхэн бэлчээрийн даацыг зохистой байлгах үүднээс одоо орлын даргын нэрмжт мөнгө унах хэмээх шагналыг гаргасан байгаа. Үүн дээр бол тооноос илүү чанарт голлох, тоонд дүгшсэн тэр шагнал урамшуул биш, эсрэгээрээ чанар руу анхаарсан цөв малтай сайхан амьдарч байгаа одоо Монгол ахуй соёлтойгоо ойр байдаг зэрэг сонголтоо мөнгө унах хэмээх шагналыг гаргаж одоо нэг жилд 3 удаагийн 3 хүнд өгж байгаа. Өмнө маань дагалдах шагнал 1 сая төгрөгийн өмнө шагналтай. Үүнийг уламжлал болгоо жил болгон ингэж өгөхөөр одоо тодорхойлж гаргасан байгаа. За тэгээд ер нь бол хурал гэдэг ажлын албатай, ажлын алба маань өөрөөсөө одоо 20 хүний бүрэлдэхүүнтэйгээр бие даасан байгууллага байгаа. Тэгээд бид бүхэн сумдынхаа уралдтай аль болох нутгийн өөрөө удирдах байгууллагыг чадахжуулах, үүний нийгэмд үзүүлэх үүрэг оройлыг одоо арай өргөн цараартай хүчтэй болгох, ард түмний дуу хоолой болгох энэ тал дээр анхаарч ажиллаж байна. Мөн төлөөлөгчдийг чадахжуулах, төлөөлөгч маань чадахтай байж үж одоо тухайн аймгийн хөгжил орон нутагт одоо бодлогоо зөв тусгах нь мэдээж тэд маань нүд тайлж одоо юм үзэх, эрдэм мэдлэгээ дээшлүүлэх, тийм ээ, зөв оновчтой шийдвэрийг гаргах. Ингээд одоо хурлын үйл ажиллагаанд одоо санаачлагтай идэвхтэй ажиллах тал дээр бид бүхэн дэмжиж тусалж ажиллаж байна. За СҮХБААТАР аймагт маань бас үндэсний бүхий спортыг хөгжил сүүлийн үед одоо эрчимтэй хөгжиж байна. Тэгээ бөхчүүд гарч байна. Энэ хүрээнд бид бүхэн залуу бөхчүүдийг дэмжих үүднээс үндсэн хуулийнхаа өдөр зориулсан Монгол бүхийн барилдааныг уламжлал болгоо явуулж байна. Мөн Монгол ахуйтай ойр дөт одоо залуучуудыг зөв хүмүүжил төлөвшүүлэх, Монгол хатууд ах сөг соёлыг хамгаалж хадгалан үлдэх зорилгоор одоо нүрэ тэмэх бүлэгч ирсийн наадмыг жил барган болгоны 11 сарын 17-ны өдөр явуулдаг байгаа. Энэ дашрамдаа мөн одоо хил орчмын аялал жуулчлалыг хөгжүүлэх үүднээс зохион байгуулах газар маань шилийн мөгд аялал жуулчлалын баазуудад түшгэлж зохион байгуулж байгаа. Мөн цайны зам олон улсын төслөг хөтөлбөрт одоо СҮХБААТАР аймгийг хамруулахаар удаа дараагийн хүсэлтийг тавьсан. Энэ хүсэлтийг маань саяхан хүлээж авсан байгаа. Хамтарч ажиллахаар одоо ажиллаж байна. Албан бичиг солилцох, мөн жуулчдыг маршрутыг дорнод манжуурын чиглэлд холбох зэрэг ажлууд явагдаж байна. Бүгд найрамд хятад ардаас Монгол улсын найрамд харилцаа үүсгэн байгуулсан 70 жилийн ой болж байгаа. 70 жилийн хүрээнд одоо 3 аймаг Монгол улсын зүүн 3 аймаг гэтийн одоо зүү хойд мужийн 3 улс хоттой одоо найрамд харилцааны хүрээнд энэхүү уулзалтыг СҮХБААТАР аймагт зохион байгуулахаар засаг даргын тамирын газартайгаа хамтарч ажиллаж байна. Мөн гадаад харилцааны чиглэлээр олон улсууд руу бид бүхэн албан бичиг явуулж элчин сайдын яамнууд руу одоо баяр ёслолоор хүндэтгэлийн илгээмж явуулах, мөн харилцан санал хүсэл солилцох, дуршлаг солилцох, бид бүхэн бас хүмүүнлэг болон боловсрол эрүүл мэндийн салбартаа дэмжлэг тусалцсан авахар ажиллаж байна. За мэдээж иргэдийн хурал болгон телевизээр ч юм уу, захимаар ч юм уу тэр болгон яваад байдгүй. Бид бүхэн мэдээж ингээд сурталчлаа, тэрийг рекламдаад ч юм уу хийгээд сонирхол байхгүй. Бид бүхэн бол нутаг орныхоо төлөө хөв нэмрээ оруулах, үзэл бодол, ухаан санаагаа зориулах үүрэгтэй, ард түмэн сонгогчдынхаа өмнө хүлээсэн үүрэгтэй хүмүүс байгаа. Тэгэхээр бид бүхэн энд өрөөнд ч гэсэн хуралдаал байж байгаа. Тэгвэл энэ болгон дээр нутаг орныхоо төлөө, эх орныхоо төлөө үзэл бодлоо, ажил үйлсээ зориулаад цаг зав санаа бодлоо одоо тусгаж энэхүү аль болох зөв шийдвэр гаргах, оновчтой шийдвэр гаргахын төлөө бид бүхэн хичээж ажиллаж байгаа.
Аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаас хурлын хороодын ажлыг идэвхжүүлж, бүх шатны хурлын байгууллагын ажлыг эрчимжүүлэх, төлөөлөгчд ажлын албыг чадахжуулах зорилт тавин 33 төлөөлөгч, 11 тэргүүлэгчтэй үйл ажиллагаа явуулж байгаа бөгөөд тэргүүлэгчдийн 9 ардчилсан намаас 2 нь Монгол Ардын намаас сонгогдсон ажиллаж байна. Хурал 5 хороонд хуваарлагдсан хурлаар хэлэлцэх асуудлын талаар санал дүгнэлт гаргах, хамаарагдах байгууллага, аж ахуйн нэгжийн үйл ажиллагаанд хяналт тавих, зөвлөн туслах чиглэлээр үйл ажиллагаагаа явуулж байгаа нь үр дүнд хүрч байна. Хурлын зорилго зорилттой уялдуулан ажлын албаныхаа бүтэц оронтойг өөрчлөн зохион байгуулж, хууль эрх зүй, санхүүгийн хяналт шалгалтын хэлтэс, захиргаа бодлого төлөвлөлтийн хэлтэс, хуралдааныг зохион байгуулалт, намын бүлэг, хороодын хилцэн бүрэлдэхүүнтэйгээр үйл ажиллагаагаа явуулж, хороодын ажлыг чанаржуулах, төлөөлөгчдийг мэдээллээр хангах, тэднийг тойрогтой ажиллах, иргэдийн санал хүсэлтийг хүлээн авах, хөргүүлэх, төлөөлөгч иргэдийн байнгын холбоотой байх нөхцөл боломжийг ханган ажиллаж ирлээ. Хороодыг хуралдуулж 2019 онд хийх ажлын төлөвлөгөөг гаргуулан аймаг орон нутгийн өмнө тулгамдж байгаа асуудлуудад анхаарлаа хандуулж, иргэдийн санал хүсэлтийн дагуу аймгийн мэргэжлийн хяналтын газар, аймгийн татварын албаны 2018 оны тайлан цаашид анхаарах асуудлын тухай, дөрвөлж орон нутгийн өмчөд үйлдвэрийн газрын өнөөгийн байдал, цаашид тулгамдж буй асуудал, Сүхбаатар аймгийн унтны усны эрүүл ахуйн стандарт шаардлагын тухай зэрэг цаг үеийн тулгамдсан асуудлуудын талаар хэлэлцэж, иргэдийн төлөөлөгчдийн урлын тэргүүлэгчдэд санал оруулан, тэргүүлэгчид хороод засаг даргын зөвлөлийн хамтарсан хурлуудыг хийж, холбогдох байгууллага, албан тушаалтнуудад өөрөг чиглэл өгөн ажиллаж байна. Дотоод журмандаа ажилтныхаа хүүхдийн төрсөн өдрөөр нэг өдрийн цалинтай чөлөө олгож байхаар журмалсан нь ажилтнуудын талархлыг хүлээж, бусад байгууллагуудад үлгэр болох заалт боллоо гэж дүгнэж байна. Аймгийн иргэдийн хурлаас хурлын хороодын ажлыг идэвхжүүлж, бүх шатны хурлын байгууллагын ажлыг эрчимжүүлэх, төлөөлөгч ажлын албыг чадварлах зорилт тавин ажиллаж байна. Төсөв санхүү эдийн засгийн хороо, хүн ам зүйн хөдөлмөр эрхлэлт, нийгэм хөгжлийн хороо, хот байгуулалт, дэд бүтцийн хороо, хүн сүдэн аж ахуй байгаль орчны хороо, хууль зүйн төрийн байгуулалтын хороо гэсэн 5 хороотойгоор үйл ажиллагаагаа явуулж 2019 оны төлөвлөгөө гарган ажиллаж байна. Хуралдааны зохион байгуулалт намын бүлэг хороодыг эхэлсэн 5 хүний бүрэлдэхүүнтэй улс төрийн нам, иргэдийн төлөөлөгчд бүлэг хариуцсан мэрэгчлэн, хурлын зохион байгуулалт, хороодын тогтоол шийдвэр хэрэгжилт хариуцсан мэрэгчлэн, хурал, ёслол хүндэтгэл, гадаад харилцааны мэрэгчлэн, даргын туслах, бичиг хэргийн ажилтан гэсэн 5 хүний бүрэлдэхүүнтэй үйл ажиллагаагаа явуулж байна. Аймгийн иргэдийн хурлаас хурлын хороодын ажлыг идэвхжүүлэх, бүх шатны хурлын байгууллагын ажлыг эрчимжүүлж, төлөөлөгч ажлын албыг чадваржуулах зорилт тавин ажиллаж байгаа. Хурлаар хэлэлцэх асуудал санал дүгнэлт гарган, байгууллага аж ахуйн нэгжийн үйл ажиллагаанд хяналт тавин, зөвлөн туслах чиглэлээр үйл ажиллагаа явуулж, хороодын ажлыг чанаржуулах, төлөөлөгчийг мэдээлэлээр хангах, тэднийг тойрогтой ажиллах, иргэдийн санал хүсэлтийг хүлээн авах, хөргүүлэх, төлөөлөгч иргэдийн байнгын холбоотой ажиллах нөхцөл боломжийг бүрдүүлэн ажиллаж байна. Орон нутгийн бие биелэлцтэй хамтран 2019 онд зохион байгуулах хуулийн цаг нэвтрүүлгийн хүрээнд аймгийн хэмжээнд үйл ажиллагаа явуулж буй хууль хэрэгжүүлэх үүрэг бүхий 13 байгууллагын холбогдох албан хаагчтай уулзсан дээрх нэвтрүүлгийг зохион байгуулах хуваар гарган ажиллав. Аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын хуралдаан 4 удаа хуралдаж 19 тогтоол, иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчид 15 удаа дунджаар 85% эрсдэлтэй хуралдаж 75 тогтоол шийдвэрүүдийг гаргасан байна. 2018 онд хуралдсан аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын ээлжид болон ээлжид бас 4 хуралдаанаас хамгийн олон буюу 4 удаа хуралдсан нь 5 дахь хуралдаан байлаа. Сүхбаатар аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэнцүү суудалтай үйл ажиллагаа явуулахад нэлээд төвөгтэй байсан мэлээ. Аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын 14 дугаар тойргийн нөхөн сонгуульд ардчилсан намаас нэр дэвшигч Жамбын Батцуур сонгогдсноор аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурл 33 төлөөлөгчтэй болж 2 нам эвслийн бодлогыг баримталж хэрэгжүүлэх бодлогоо зөвшөлдснөөр аймаг зөрчилдөн үйл ойлголцох байдлыг үйл ажиллагаагаа хэвэн явуулж эхэллээ. Олон удаа оролцсон 5 дахь хуралдаанаар аймгийн засаг даргаыг огцруулах тухай, засаг даргад нэр дэвшүүлэх тухай, аймгийн нутаг дэвсгэрт согтууруулах ундаа худалдах, түүгээр үйлчлэх зөвшөөрөл олгох, сунгах, хяналт тавих журам батлах тухай, аймгийн засаг даргын 2016-аас 2020 оны үйл ажиллагааны хөтөлбөрийг батлах тухай зэрэг тулгамдсан асуудлуудыг шийдвэрлэх тогтоолуудыг гаргажээ. Аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн хурлаар Сүхбаатар аймгийг Монгол одооны өв соёлын төв болгон зарлах тухай, архигүй сүхбаатарчуудын төлөө дэд хөтөлбөр батлах тухай, хүүхдийн хөгжил
хамгааллын аймгийн дэд хөтөлбөрийг батлах тухай, залуучуудын хөгжил боловсролын хариуцлагатай залуу аймгийн дэд хөтөлбөрийг батлах тухай, аз жаргалтай гэр бүл аймгийн дэд хөтөлбөрийг батлах тухай, СҮХБААТАР аймгийн эрүүл мэндийн салбарт ажиллагчдын нийгмийн баталгааг хангах дэд хөтөлбөрийг батлах тухай зэрэг хүнийхээ эрүүл мэнд аж амьдралын сайн сайханд хандсан тогтоолуудыг хэлэлцэн баталлаа. 2018 оны онцлог ажлууд. Гадаад харилцааны талаар СҮХБААТАР аймаг болон бүгд найрамдах Хятад ард улсын Өр Монголын өөртөө засах орны Шилэн гол аймаг хоорондын хамтын ажиллагааны уулзалт болж, уулзалтанд Шилэн гол аймгийн захиргааны ахлах зөвлөх Лөөхүзэ тэргүүтэй 10 хүний бүрэлдэхүүнтэй ажлын хэсгийн төлөөлөгчид оролцож, хоёр орны хамтын ажиллагааны талаар хэлэлцэн, санамт бичигт гар үсэг зурж, цаашид нийгмийн бүхэл салбарт хамтран ажиллах нөхцөл боломж байгааг онцлог. Тухайлбал эрүүл мэндийн салбарт 300 ортой уламжлалтын эмнэлгийг ашиглалтанд оруулах, зам тээврийн салбарт бичгтний бомтыг жишг бомт болгон хөгжүүлэх, хөдөө аж ахуйн салбарын чиглэлээр малчтыг туршлах судлуулах, малын гаралтай түүхэд бүтээгдэхүүнийг экспортод гаргах, байгаль орчны чиглэлээр баруурт хотыг ногоон бүс болгон хөгжүүлэх, Шилэн гол аймгийн нэрмжит цэцэрлэг түрээлэн байгуулах, онлайн худалдааг хөгжүүлэх зэргээр хамтран ажиллах боломж байгааг дурдав. Энэ арга хэмжээний үеэр Шилэн гол аймгийн захиргааны ахлах зөвлөх Лөөхүзэ тус аймгийн усан спортын төв болон иргэдийн төлөөлөгчдийн хурал засаг дарганы тамгын газрын үйл ажиллагааг дэмжиж 2 сая юанийн тусламж үзүүлэхээ илэрхийллээ. Өнгөр Монголын парламентын холбооны дарга Бацаандан СҮХБААТАР аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Мөнх хотноор Өнгөр улсад аль биесны айлчлал хийлээ. Энэхүү айлчлалын хүрээнд Монгол улсаас 2018 онд 200 оюутан тэтгэлгээр суралцуулах болон жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх чиглэлээр хамтарч ажиллах талаар санал солилцсон байна. Гэмтрэгээс урьдчилан сэргийлэх тухай хууль болон холбогдох бусад хууль тогтоомжийн хүрээнд бүрэн дунд сургуулийн сурагчдын эрх зүйн мэдлэгийг дээшлүүлэх, гэмтрэгт холбогдох, өртөж хохирох шалтгаан нөхцөлийг арилгах, тэдний эрх ашгийг хамгаалах, гэмтрэгээс урьдчилан сэргийлэх тухай хуулийг хэрэгжүүлэх, аюулгүй орчин бүрдүүлэхэд оршинх гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх чиглэлээр хамтран ажиллах гурвалсан гэрээг 2018-аас 2019 оног дуустал 1 жилийн хугацаатай байгууллаа. Уг гэрээнд аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга бөгөөд гэмтрэгээс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах зөвлөл, бодлогын хүрээнд анхаарах томоохон арга хэмжээ болгож 2016-аас 2018 онд идэвхтэй үйл ажиллагаа явуулж буй уулархан компаниудаас орон нутагт өгсөн хандив тусламжийн талаар мэдээлэл, судалгаа авахаар сумдын засаг дарга нарт чиглэл өгч, уулархан компаниудтай хийх гэрээг шинжилж, орон нутагт үр ашигтай байх зарчмыг баримтлахыг холбогдох хүмүүст даалгалаа. СҮХБААТАР аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурал Од Дарья сан төрөмс байгууллагатай хамтран орон нутагт ажиллаж буй эмч нарын чадварыг бэхжүүлэх нь зоглон тохиолддог зарим хүчнийг онцлох, урьдчилан сэргийлэх сэдвт нэг өдрийн сургалтыг аймгийн нутгийн удирдлагын ордны хурлын танхимд нэргүүн совд болон Шатарвалын Бүжинлам нарын мэргэжсэн сургагч багш нарын бүрэлдэхүүнтэйгээр зааж сургалтыг амжилттай зохион байгууллаа. Мөн Хамкиханы Сарамбат олон улсын хүмүүнлэгэн байгууллага, Улаанбаатар хот дахь нутгийн зөвлөл, Хавдар судлалын үндэсний төвтэй хамтран урьдчилан сэргийлэх үйлчлэгийг зохион байгуулж, эрүүл мэндийн үн төлбөргүй үйлчлэг хийлгэлээ. Үйлчлэгт нийт 700 гаруй хүн хамрагдаж, эрүүл мэндийн зөвлөгөө авч онж тодруулсан байна. Энэ үйлчлэгийн үр дүнд Хавдрын сэжиг бүхий хэд хэдэн хүн дахин үйлчлэг шинжилгээнд хамрагдаж, 2 хүн хагалгаанд орж, Хавдрын эхэн үед эмчлэгдснээр идэвхжээ. Хүний эрүүл мэндийн халдашгүй байдлын эсрэг гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх нь сэдвт хэлэлцүүлэг болов. Тухайн төрлийн гэмтрэгээс сэргийлэх, гаралтыг бууруулахад аймаг сумдын гэмтрэгээс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах салбар зөвлөл, төрийн болон төрийн бус байгууллагууд аж ахуй нэгж, иргэдийн оролцоог нэмэгдүүлэх, шинэ санал санаачлагыг нэвтрүүлэх, хуулийн хэрэгжилтийг хангах зорилгоор тус хэлэлцүүлгийг өрнүүлжээ. Хэлэлцүүлэгт 200 гаруй хүн хамрагдсан байна. За аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дээр хэвдвэл хурлын дараагаар ахлуулсан гэмтрэгээс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах салбар зөвлөл гэж ажилладаг байна. За уг салбар зөвлөлийг 2019 оны 1-р сарын 25-ны өдрийн 01-р тогтоолоор анхлын шинжилэн зохион байгуулж ажиллаж байна. За урьдчилан сэргийлэх салбар зөвлөлийн хувьд 2019 онд хийх ажлын төлөвлөгөөг бол 4 анги 41 зүйлтэй ажил арга хэмжээг бол төлөвлөлөө хэрэгжүүлээ ажиллаж байна. За төлөвлөгөө тусгасны дагуу бол одоо 19 онд хийж хэрэгжүүлэх ажлын хувьд бол дараах ажлуудыг ерөнхийдөө төлөвлөж ажиллаж байна. За зам тээврийн усан сэргийлээс урьдчилан сэргийлэх дэд хөтөлбөр гэж 2018 оны 5 сарын 3-ны өдрийн 10 дугаар тогтоолоор багталсан дэд хөтөлбөр. За мал улгайлах гэмтрэхтэй тэнцэх дэд хөтөлбөрийг мөн оны 04 дугаар тогтоолоор багталсан юм. Хоёр тогтоолын хэрэгжилтийг ямар байгааг бол одоо өнгөрсөн хугацаанд оруулж гэмтрээс урьдчилан сэргийлэх ажлын хүрээнд хийсэн ажлын бол аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаар бол хэлэлцсэн байгаа. За мөн тус аймаг дээр архигүй скотчуудын төлөө гэсэн бол дэд хөтөлбөр бол 18 оны 5 сарын 3-ны өдрийн
11-р тогтоолоор батлагдж хэрэгжиж ажиллаж байгаа. За уг хөтөлбөрийн 2 дахь шатны ажил арга хэмжээг бол одоо мөн саяхан эрчимжүүлээ ажиллаж байна. За гэмтрээс өрсөн сэргийлэх ажлыг хэрэгжүүлж ажиллахад бол одоо тухайн салбар зөвлөл дээр бол хөрөнгө санхүүгийн асуудлын хувьд бол нэлээд хүндрэлтэй асуудал яригддаг. За ер нь жилийн санхүүжилтийн хувьд бол нэг 16 орчим сая төгрөгийг бол аймгийн хэмжээнд бол төлөвлөж ажилладаг. За ер нь бол гэмтрээс урсан сэргийлэх тухай хуулийн 19 дахь зүйлийн 19-ийн 1-р зүйл дээр бол одоо үндсэндээ зам тээврийн болон хэвжмийн торгуул шүүхэн шийдвэр биелүүлэх ажиллагааны за торгох ял оногдуулсан торгуулийн төлбөр хураамжны нийтдээ бол 40%-ийг л одоо уг хуулиар бол хэрэгжүүлж ажиллах ёстой. За үндсэн энэ дүнгээр аваад үзэх юм бол гэмтрийн санхүүжилтийн хувьд бол өрсөн сэргийлэх ажлаар бол тодорхой хэмжээний мөнгө бол бас төлөвлөлтөд хэрэгжүүлээд ажиллаад явж боломж харагддаг боловч за жилийн төсвийг харахад бол үндсэндээ нэг 16 орчим сая төгрөг төсвөлдөг. За энэ нь бол тухайн онд бол одоо гэмтрээс өрсөн сэргийлэх ажлыг хүрээнд бол одоо санхүүжилт явуулахад бол бас нэлээдгүй хүндрэлийг л учруулж байгаа. За энэ ч үүднээс өнгөрсөн 7 хоногт бол аймгийн хууль зүйн хэлтсэн бол өнгөрсөн он эхний 5 сарын байдлаар хийж хэрэгжүүлсэн ажлын тайлан хэлэлцэж бол салбар зөвлөлөөр хэлэлцлээ. За үүнтэй хамт бол одоо юу гэдгийг санхүүжилтийн хувьд бол 2018, 17, 16 онод бол одоо аймгийн хэмжээнд бол төлөвлөсөн санхүүжилт маань хичнээн төгрөгийн санхүүжилт төсөөлсөн байдгийг. За түрүүний ярьдаг хүү тургуулын оруулгын 40% нь бол үнэхээр бүрдэж байна уугүй юу. Хэмээ бүрдэхгүй бол ямар ч шалтгаанаас бүрдэхгүй байна гэдгийг бол одоо бас салбар зөвлөлөөр оруулж хэлэлцсэн. За үндсэндээ түрүүний ярьдаг хүү тургуулын оруулгын 40%-ийг бол одоо төлөвлөлөө явах юм бол бас өрсөн сэргийлэх ажлын хувьд бол бас ахис төвшлөл одоо гарах боломж бол байна гэж үзэж байгаа. Ер нь бусад орон нутгийн хувьд бол харьцуулаад үзэх юм бол одоо нэлээдгүй мөнгө хөрөнгө бол төсвөлдөг байдал бол харагдаж байгаа. За энэ ч утгаараа ирэх онод бол гэмтрээс урсан сэргийлэх ажил дээр төсвөлөх ёстой мөнгө хөрөнгөний түрүүний хуульд заасны дагуу 40%-ийг өгнө гэхэд тодорхой хэмжээний бас мөнгө төргийг хоримтлуулах гэдэг юм төсвөлөх энэ ажлыг бол бас хийхэд бол явж байна. Ер нь бол орсон орлогын нийт орлого гэдэг юм уу дийлэх хөв бол одоо бас орон нутгийн сум орон нутг руугаа төсвөлж ордог болохоор тухайн сумдын бол одоо хэрэгтэй хурал за тэр дундаа тэргүүлэгчдийн хувьд бол гэмтрээс өрсөн сэргийлэх ажил дээр бол бас энэ хөрөнгө санхүүг бол бас шийдэж өгөхгүй болохгүй байна гэдгийг бас хэлхээс барахгүй болж байгаа. Яг тэгвэл ер нь бол гэмтрийг бид нар гарсны дараа хойноос нь илрүүлэх гэж хөөцөлж явах биш. Ер нь бол гэмтрийг үйлдэтгэхээс өмнө гэмтрээс өрсөн сэргийлэх ажлыг бол одоо зайлшгүй хийх бол одоо явуулах бол зайлшгүй шаардлага тулгараад байгаа. За салбар зөвлөлийн хувьд бол энэ оны хувьд бол одоо бас тодорхой ажлуудыг хийж гүйцэтгэж байна. За гэмтрээс өрсөн сэргийлэх чиглэлээр бол одоо байгууллага бол хуулийн цаг гэсэн цагийг бол авчихсан. За энэ цагаар бол тухайн хууль ёсны байгууллагууд маань орон нутгийн телевизтэйгээ хамтарч бол одоо гэмтрээс өрсөн сэргийлэх чиглэлийн яриа таниулах, ухаалаг сурчлагыг явуулахын боломжийг бүрдүүлж өгч байгаа. За өнгөрсөн 1-р улиралд бол шүүхэн шинжилгээний үндэсний төвтэй аймгийн шүүхэн шинжилгээний албатай хамтарч бол одоо шүүхэн шинжилгээний чиглэлийн бол зөвлөгөө семинарыг бол Тусгай аймагт бол хууль ёсны байгууллагатай хамтарч зохион байгуулсан. За төсөв мөнгө хөрөнгө хэдийгээр дутагдaltaй байгаа боловч бас сургууль төвний орчны газарт бол одоо энэ зам тээврийн осол гэмтрээс урьдчилан сэргийлэх чиглэлээр тухайн орчиндод тэмдэглэгээ хийх ажлыг бол бас төлөвлөөд тодорхой төсөв хөрөнгө юмыг бол одоо бас суулгаа явж байна. За мөн ялангуяа аймагт бол одоо амжилттай асуудал нэлээд хүндрэлтэй асуудал эргэж байгаа. За аймгийн засаг даргын тавгын газар баруун орц сум цагдаагийн байгууллагатай хамтарсан аймгийн хэмжээний камержуулалтын байгууллагуудын камержуулалтын асуудал эргэж байгаа. За өнөн дээр хамтарч ажиллаж байна. Мөн зөвхөн салбар зөвлөлөөс бол одоо юу гэдэг юм аймгийн гол ордог төв замууд гардаг төв замууд дээр камержуулалт хийхээр одоо төсөв мөнгөний асуудлыг л зөвхөн ердийн хурлын дэргэдэх салбар зөвлөл дээр бол ярьж ерөнхийдөө гарц шийдвэр юм уу олж байгаа. За мөнтэй хамт бол одоо баруун орц сумд ажиллаж байгаа мал нядлагын цэгүүдээр камерын асуудлуудыг бол суулгаж байнгын хяналтанд авах. Үүнийгээ бол мөн түрүүний ярьдаг цагдаагийн газрын дээр камержуулалттай холбох нэгдсэн хяналтын тавья гэсэн. За ийм чиг шугамтай ажиллаж байгаа.
За мөн аймгийн төвийн хэмжээнд бол СҮХБААТАР аймгийн хэмжээнд бол нийтдээ 17 сум хийд үйл ажиллагаа явуулдаг юм байна. Ер нь сум хийдийн хувьд бол одоо орон нутгаас зөвшөөрөл авах хэрэгтэй. Тэгтэл өнөөдрийн байдлаар үгүй 17 сум хийдээс маань зөвхөн 6 сум хийд зөвшөөрөлтэй явдаг юм байна. Үлдсэн 10 хэдэн сум хийдийн хувьд бол одоо ямар нэгэн зөвшөөрлгүй үйл ажиллагаа явуулдаг юм байна. Ер нь бол хуурчин бол хууль зүйн яамнаар л зөвшөөрлөг олгодог байсныг шинжилээд 2009 оноос бол тухайн орон нутгийн бол хувьд бол одоо иргэдийн хурлаас зөвшөөрлөг олгож явах юм шинжилсэн хууль зүйн зохицуулалт ороод ажиллаж байгаа байна. За үүнтэй холбоотойгоо бол ойрын хугацаанд бол аймгийн хэмжээнд ажиллагаа явуулж байгаа. Сүм хийд дээр бол ямар нэгэн байдлаар шалгалтын ажлыг бол явуулна гэсэн ийм чиглэлтэй ажиллаж байна да. Аймгийн иргэдийн төлөөлөгчдийн урлын дарга мөнхтийн санаачлагаар СҮХБААТАР аймгийг Монгол адууны өв соёлын төв болгох тухай нэгдсэн хэлэлцүүлэг зохион байгуулагдлаа. Уг хэлэлцүүлэгт аймгийн зарим удирдлагууд холбогдох байгууллагын мэргэжилтнүүд, уяач иргэд, жавхлан чарга, морин спорт, уяачтай холбооны тэргүүн мөх чаргал, дэд тэргүүн эрдэнүүлэг, нарийн бичгийн дарга хүдэр хангай, сумдын уяачтай холбооны тэргүүнүүд оролцлоо. Хэлэлцүүлэгт урилгаар доктор Төмөр Хадуур оролцсон Монгол үндэсний морин уралдаанд зөвхөн Монгол адуу уралдуулах талаар илтгэл тавьж уяачдтай санал бодлоо солилцлоо. Агтны хүрээд хүлэгч ирсэн наадам олон улсын гэрэл зургийн фестивал. Монгол хүний оюун сэтгэлгээний хөгжил, сайн сайхан амьдралыг нэг гол их сурвалж, Монгол үндэстний оршин тогтнол, аюулгүй байдал, хөгжил дэвшлийн баталгаа, уламжлалт соёлын дээд болсон хүлэг эрдэнэ, Монгол хүн хоёрын нандин холбооноос үүссэн үндэснийхээ агуу соёлыг авч явах, хойч үедээ жинхэнэ утгаар нь үлдэх зорилгын үднээс аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаас СҮХБААТАР аймгийг Монгол адууны өв соёлын төв болгон зарласан билээ. Энэ зорилтын хүрээнд Монгол улсын соёлын үн төв, үндэсний тусгаар тогтнолын бэлэг тэмдэг болсон Монгол адуу, түүнийг дагсан соёл уламжлал, үр хоочтой өвлүүлэн үлдээх, хамгаалах, түгээн дэлгэрүүлэх, гэрэл зургийн халсанд үлдээж, олон улсын түвшинд сурталчлан таниулах зорилгоор зохион байгуулсан Агтны хүрээд хүлэгч ирсэн наадам олон улсын гэрэл зургийн фестивал нь Монгол адууны өв соёл, Монгол морио дээдлэн сүлд тугандаа залж ирсэн ардын ёс уламжлал, зан үйлийг түгээн дэлгэрүүлж Монгол наадмаа монголоор нь авч үлдэх гэсэн ард түмний хүсэл эрмэлзэлд нийцсэн Монгол түмний уламжлалт соёлд оруулах томоохон алхам боллоо. Монгол түмний их цэнгэл баяр наадмын чимэг болсон хурдан морины уралдааныг уламжлалт соёлоо дээдлэн явуулах, Монгол наадамд зөвхөн Монгол морио уралдуулах талаар олон санаачлагууд гарч моринд хайртай хүмүүр сэтгэл нийлэн дэмжиж байна. Энэхүү дэмжлэг уриалга, санал салаачлага, ажил хэрэг болж нийтээр дагаж мөрдөх Монгол наадам ардын сэтгэлд нийцсэн бодлон маргаангүй болоход энэхүү арга хэмжээ чухал хувь нэмэр оруулах юм. Улмаар энэхүү арга хэмжээнд хил орчмын аялал жуулчлалыг хөгжүүлэхэд хамтын санаачлаг гарган харилцан хөрөнгө оруулалт хийх, үндэстэн ясны түүх соёл уламжлал, ардын зан үйл, аж төрөх ёсны өвөрмөц шинжүүдийг сурталчлах, аялал жуулчлалын маршрутыг хилэлцэн тохиролцож, аялал жуулчлалын бүс тогтоон, хоёр талын жуулчлалыг өргөжүүлэх, жуулчлалыг сонирхолтой болгохын тулд байгалийн үзэсгэлэнт болон дурсгалт газрууд, байгаль экологийн болон ёс заншлын өвөрмөц онцлогуудыг тусгасан олон талт соёлын үйл ажиллагааг хамтран зохион байгуулах томоохон эхлэл болж байгаа лээ. Энэ наадмын хүрээнд сумаас шалгарсан шилдэг 14 адуучны хүлэгч эрс тэмцээн, олон улсын гэрэл зурагчдын фестивал, Монгол уламжлалт, гал өдөөхт зан үйл буюу галын наадам, урлаг соёлын тоглолт зэрэг сонирхолтой цогц арга хэмжээнүүд зохион байгуулагдаж, гадаад дотоодын олон аялагч жуулчдад зориулсан Монгол аж төрөх ёс, зан заншлын онцлог зүйлүүдийг харуулахыг зориллоо. Гэрэл зургийн фестивалд Монгол бүгд найрамдах Хятад ард улсын гэрэл зургийн холбооны төлөөлөгчид, өөр Монголын урт цэцэг хорны зүүн үзэмчин, Ав хошиг, Хөх хот, Шилийн гол аймаг, Америк нэгдсэн улс болон Монголын гэрэл зурагчид оролцов. Төвийн хэд хэдэн хэвлэл мэдээллийн хэрэгсэл, ИТВ телевиз, хүрээлэн төслийн баг хамт тавлан, өөр Монголын урт цэцэг хорны одон телевизийн уран бүтээлчид ирж, уг наадмыг сурвалжилж, сонирхолтой нэвтрүүлэг бэлтгэн нийтийн хүртэл болголоо. Мөн энэ наадмын хүрээнд хос мортон шалгаруулах, адуу дэллэх, азрах тавих ёсон үйлдэх, арга хэмжээ зохион байгуулагдаж, адуучин залуус авхаал самбаа авьяас чадвар, агт мордынхоо сайхнаар хуран цугларсан олны нүдийг байсгаж энэхүү наадмын нэг гол чимэг болгосон юм а. 2018 онд цагаатах ажлыг удирдан зохион байгуулах салбар комиссоос архивын ерөнхий газраас хүн амын тоолохын лавлгаа иргэдэд авч өглөө. Хэлмэгдэксдийн үр хүүхэд ач зээн нарын судалгааг шинжиллээ. Улсын хурлын 1996 оны 33 дугаар тогтоолоор хэлмэгдэксдийн дурсгалыг хүндэтгэх өдрийг жилбэрийн 9-р сарын 10-ны өдөр тэмдэглэн өргүүлдэг уламжлалтай. Энэ өдөр улс орон даяар улс төрийн хилц хэрэгт өртөн амиалтсан, хэлмэгдсэн иргэдэд дурсан тэдний үр хүүхдүүдэд хүндэтгэл үзүүлдэг үлээ. СҮХБААТАР аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурал, Баруун цомын иргэдийн төлөөлөгчдийн хурлаас хамтран
Хэлмэгдэгсдийн дурсгалыг хүндэтгэх өдрийн хүрээнд Сүхбаатар аймгийн анхны ерөнхий сайд асан жигжижа вакцины хөшөөнд цэцэгөөрөх ёслолыг ажиллагаа 1000 зол өргөх ёслол хэлмэгдүүлэлтийн хар шуурга зохиомжлогийн уралдааныг тус зохион байгууллаа. Аймгийн иргэдийн төлөөлөгчдийн урлагийн дараагаар батлуулсан удир дамжийн хүрээнд Сүхбаатар аймгийн Баруур цомд шашны чиглэлээр үйл ажиллагаа явуулж буй сүм хийд цуглаануудад иргэдийн төлөөлөгчдийн урлагийн ажлын алба цагдаагийн газар тагнуулын хилцтэй хамтарсан шалгалтыг 2018 оны 10 дугаар сарын 22-наас 29-ний өдрүүдэд хийлээ. Аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын ажлын алба 2018 онд ажлын албаны өрөө даслахыг тохижуулах, засварлах, ажиллах нөхцөлийг сайжруулах арга хэмжээг зохион байгуулав. Ажлын албанд хараалагдах иргэний танхим ажлын албаны ажилтнуудын 3 өрөө болон нарийн бичгийн даргын өрөөнүүдэд бүрэн засвар хийлээ. Алдарт их хөдөлмөрийн хүндэт медаль, Алтан гадас одон, хөдөлмөрийн гавьяаны улаан түгийн одон, Монгол улсын гавьяат багш, Монгол улсын гавьяат эдийн засагч, гавьяат жүжигчин, гавьяат барилгачин, гавьяат малчин, шудраг журам, ахуй үйлчилгээний гавьяат ажилтан, цэргийн гавьяаны улаан түгийн одон, цэргийн гавьяаны одон, цэргийн хүндэт медалаар нийт 337 өнөг шагнуулахаар тус тодорхойлсон байна. Мөн аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаас 2018 онд аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын нэрэмжит мөнгөн унганы эзэн болон аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын хүндэт тэмдэг шагналыг тус аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын даргын шийдвэрээр бий болгож аймаг орон нутгаас шалгуур болцлыг хангасан иргэдийг шагнаж урамшууллаа. Аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын 2018 оны А-дараан 22 дугаар захирамжаар батлагдсан журмын дагуу аймаг орон нутагт мал аж ахуйн үйлдвэрлэл үр ашгийг дээшлүүлэх, балын чанарыг сайжруулан, ашиг шимийг нэмэгдүүлэхэд чиглэсэн ажлуудын үр дүнг үндэслэн аймгийн 13 сумдын малчтаас 8 шалгуур үзүүлэлтээр 3 малчинг аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын даргын нэрэмжит мөнгөн унааны эзнээр тодрууллаа. Үндсэн хуулийн өдрийг тэмдэглэн өнгөрүүллээ. Монгол улсад шинэ үндсэн хууль батлагдсан түүхэн өдрийг улс орон даяар 27 дахь жилээр тэмдэглэн өнгөрүүллээ. Энэ түүхэн өдрийг Сүхбаатар аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурал жил бүр уламжлал болгон тэмдэглэж ирсэн бөгөөд энэ ажил Монгол улсын шинэ үндсэн хуулийн өдөрт зориулсан үндэсний бүхийн барилдааныг аймгийн засаг даргын тамгын газар, биеийн тамир спортын газар, үндэсний бүхийн холбоотой хамтран зохион байгууллаа. Үндэсний бүхийн барилдаанд аймаг сумын цолтой хүчит 64 мөх барилдлаа. Уг арга хэмжээний үеэр аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга шинэ үндсэн хууль батлагдахад өөрийн хувь нэмрээ оруулсан ардын хурлын депутат Монгол улсын хүний гавьяа тэмж Чолон, аймгийн хурц Арслан Батын гомбод орж, Санжаа осрын Загдаа, аймгийн Арслан Жамбын Чолон жав нарт хүндэтгэл үзүүллээ. Ажлын албаны ажлын хэсэг сумдын иргэдийн төлөөлөгчдийн хурлын ажилд хяналт үнэлгээ хийж зөвлөн тусаллаа. Аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын ажлын албанаас томилогдсон 2 ажлын хэсэг сумдын иргэдийн төлөөлөгчдийн хурлын ажилтай танилцж хяналт үнэлгээ хийн мэрэгжил, арга зүйн зөвлөгөө өгч ажиллалаа. Аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаас боловсруулсан болцлын дагуу сумдын иргэдийн төлөөлөгчдийн хурлын ажлыг дүгнэхэд 2018 оны үйл ажиллагаагаараа Дарганг, Баруурт, Онгон сумд эхний 3 барьд шалгарлаа. 2019 оны ажлын сайн эхлэлүүд Сүхбаатар аймгийн 13 сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын бүрэлдэхүүн болон төлөөлөгчдийн төлөөлөл, мөн аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын ажлын албаны ажилтнуудын сайн туршлага солилцох уулзалт, сургалт, спортын нөхөрсөг тэмцээн Төвшин ширээ суманд амжилттай зохион байгуулагдаж, уг арга хэмжээнд нийт 130 гаруй төлөөлөл оролцсон байна. Иргэдийн төлөөлөгчдийн хурлаас угийн бичгийн ач холбогдол сэдвүүдээр сургалт хийж, сумдууд өөрсдийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын үйл ажиллагааны сайн туршлагыг түгээн дэлгэрүүлэх арга хэмжээг зохион байгуулав. Энэ уулзалтын нэг онцлог бол хөдөө орон нутагт хүндэтгэлийн хуралдааныг анхудаа зохион байгуулсан явдал байлаа. Волейбол, ширээний теннис, дартсын төрлөөр 13 баг өрсөлдөж, багийн дүнгээр Төмөн цогцом 1-р байр, өргөмжлөл шилжээ авах цом, Сүхбаатар сум 2-р байр өргөмжлөл, Төвшин ширээ байр 3-р байрыг тус эзэллээ. За ингээд Сүхбаатар аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын ажлын албаны сургалт сурчлагын талаар бас мэдээлэл өгье. За Сүхбаатар аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын ажлын алба дотоод сургалт, мөн Сүхбаатар аймгийн хэмжээний бүсчилсэн сургалт, за мөн Монгол улсын хэмжээний зүүн бүсийн аймагуудын сургалт, ингээд сургалтнуудад тус бүр явагдаж өнгөрлөө. За 2019 оны 3 сарын 6-нд бол Сүхбаатар аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дотоод сургалтыг зохион байгуулсан. За энэхүү сургалт нь бол нутгийн өрөө удирдах хэсний байгууллагын эрх зүйн орчин, за хууль мөн бусад хуулийн талаар холбогдох хууль дүрмүүд бусад хуулийн талаар бас сургалт авсан. За мөн Сүхбаатар аймгийн хэмжээнд 13 сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын ажлын алба, иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч нарын оролцоолон Төвшин ширээ суманд сургалт, нөхөрсөг уулзалт, тэмцээнийг зохион байгуулсан. За энэхүү үйл ажиллагаа бол 3 сарын 28-29-ний өдөр 2 өдөр болж өнгөрсөн. За энэхүү уулзалтаар бол
сумдад бие биендээ одоо сайн болон одоо туршлагуудаа хуваалцах. За мөн одоо сумдад тулгамж байгаа асуудлуудаа бас хэлэлцэн ярилцаж нэг шийдэлд хүрэх гэсэн ийм одоо зорилго бас агуулж байсан. За мөн одоо иргэдийн төвчдийн хурлын ажлын алав бүрэн бүрэлдэхүүнээрээ за мөн одоо сумдын нарийн бичгийн дарга нарыг оролцуулсан одоо энэхүү одоо сургалтыг бол бас 5 дугаар сарын 15, 16-ны өдрүүдэд Улаанбаатар хотын удирдлагын академийн мэргэжил дэвшлүүлэх институтын төв байран дээр одоо 2 өдрийн сургалт зохион байгуулсан. За энэхүү сургалт нь бол баруун хойтлын хязгаар Баян Улгийн аймгийн иргэдийн төвчдийн хурлын ажлын алав, иргэдийн төвчдийн хурлын төлөөлөгч нарыг оролцуулсан ийм 2 аймгийн хамтарсан сургалт болсон. За энэхүү сургалтаар бол сургалтанд хууль тогтоомжийн хэрэглээ, орон нутгийн төсвийн төлөвлөлт, за мөн одоо байгаль орчин, газрын харилцааны талаар одоо сэдвтэй энэхүү сургалтанд болж өнгөрсөн. За мөн одоо энэ 2 өдрийн сургалтанд сууж сертификатыг одоо оролцсон хүмүүст гардуулж ингэж өгсөн ийм сургалтанд оролцсон. За зүүн бүсүүдийн аймаг энэ сургалт уулзалт зөвлөгөөнийг одоо жил дараалан зохион байгуулдаг ийм уламжлалт тогтоодог байна. За өнгөрсөн 18 оны онд бол СҮХБААТАР аймаг Хэнтид орнот Говь Сүмбөр гэсэн 4 аймгийн дундах уулзалт зөвлөгөөнийг СҮХБААТАР аймгийн ажлын алав удирдан зохион байгуулж Даринг суман дээр одоо 2 өдрийн сургалт охирсог уулзалт тэмцээний зохион байгуулсан байгаа. За энэ жилийн хувьд бол Хэнти аймаг энэ төв дээр Дорнот СҮХБААТАР аймаг гэсэн Хэнти гэсэн 3 аймаг одоо энэхүү уулзалт зөвлөгөөн арга хэмжээг одоо зохион байгуулж СҮХБААТАР аймаг маань багийн дүнгээр 2 дугаар байр эзлэж амжилттай оролцоод ирлээ. За СҮХБААТАР аймгийн иргэдийн төвчдийн хурлын ажлын албанаас тухайн одоо уулзалт сургалтанд бол нэлээд ачаал хөдлөгч ингэж оролцсон байгаа. За тэгээд энэ сургалт нь бол 5 дугаар сарын 9, 10, 11-ний өдрүүдэд ингэж болж өнгөрсөн. За СҮХБААТАР аймгийн иргэдийн төвчдийн хурлын ажлын албанаас бол цаашид сургалт сурчлагын талаар одоо нэлээдгүй үйл ажиллагааг авч хэрэгжүүлнэ гэж ингэж төлөвлөгөөнд тусгагдсан байгаа. За мөн одоо сумдын иргэдийн төвчдийн хурлын төлөөлөгч нарыг одоо чадахжуулах, тэдэнд одоо сургалт сурчлагыг зохион байгуулах ийм ажлуудыг одоо шатараатай хийн. Мөн дээрээс нь одоо сумдын иргэдийн төвчдийн хурлын дарга, нарийн бичгийн дарга нарыг оролцуулсан сургалтыг зохион байгуулна гэж төлөвлөж байгаа. За одоо өнгөрсөн онд 19 он эхлээд одоо төрийн болон төрийн бүс байгууллагаас зохион байгуулж байгаа сургалтанд сумын иргэдийн төвчдийн хурлын дарга болон сумын нарийн бичгийн дарга нар мөн одоо иргэдийн төвчдийн хурлын төлөөлөгч нараас оролцуулж ингэж ажиллаж байна. За хууль эрх зүй, байгаль орчин, за хүүхэд гэр бүлийг хамгаалах чиглэлээр гэмтэргээс урьдчилан сэргийлэх зөвлөлийн салбар зөвлөлийн ажлаар одоо маш өргөн хүрээний ийм одоо ажлуудыг бол ажлын хүрээнд бол сургалтууд зохион байгуулж байгаа. Энэ үрдүүл одоо сумдын хурлын төлөөлөгч нар, сумдын хурлын дарга, нарийн бичгийн дарга, аймгийн хурлын төлөөлөгч нар тухай бүрд нь ингэж орж оролцож байгаа гэдгийг бас онцолж хэлье. Ер нь бол иргэдийн төвчдийн хурлын төлөөлөгч гэдэг бол мэдлэг мэдээлэл сайтай байж үж сум орон нутгийн хөгжил дэвшил, сум орон нутгад тулгамдсан асуудлыг бол бас нэлээдгүй анхаарч ингэж ажиллах нь зүйтэй гэж ингэж бодож байгаа. Мөн нийгмийн хариуцлагын хүрээнд иргэдийн төлөөлөгчдийн хурлын санаачлагаар соёлтой Монгол хүн уриалгыг эхлүүлж аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын ажлын албаны хамт олон СҮХБААТАР аймгийн угталт үтэлтийн хаалга хүртэлх газрыг зөвөрлөж баруур зумынхаа өнгө үзэмжийг сайжруулахад санаачлаг гарган ажиллалаа. Энэ ажил цаашид уламжлал болгон бүх нийтийг хамарсан үйл ажиллагаа болж өргөчих юм а.
Ойрын хугацаанд тус хурлаас аймгийн иргэдийн төлөөлөгчдийн урлагийн төлөөлөгчдийг оролцуулсан төлөөлөгч нэг өдөр харах хэмжээг зохион байгуулахын зэрэгцээ бүгд найрамдах хятад ард улс Монгол улсын хооронд найрамдалт харилцаа тогтсны 70 жилийн ан хүрээнд 3 их харьцан 3 уулзалт буюу зүүн 3 аймгийн төлөөлөл бүгд найрамдах хятад ард улсын төлөөлөл оролцсон уулзалт арга хэмжээг Сүхбаатар аймгийн соёлын өдрүүдийг өөр Монголын өртөө цохорны Шилэн гол аймагт агтны хүрээд хүлэгч ирсэн наадмыг энэ оны 3 дугаар улиралд зүүн бүсгийн болон өөр Монголын өртөө цохорны төлөөлөл оролцуулан өргөн хүрээнд зохион байгуулахаар төлөвлөн ажиллаж байна. За аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын ажлын алба бол 2018 оны аймгийн иргэдийн төлөөлөгчдийн тэргүүлэгчдийн 58 дугаар тогтоолоор бол 3 хэлтс 20 хүний бүрэлдэхүүнтэй үйл ажиллагаагаа явуулж байгаа. За өнгөрсөн жилүүдийн үйл ажиллагаатай холбоотойгоор бол хууль хэрэгцээ за мөн санхүүгийн хяншилгалтын хэлтсүүл шинээр нэмэгдэж оронтой ингээ бүтцийн хувьд бол өмнөхөөсөө бол нэг 5%-аар илүүгээр ингээд бол ажиллаж байгаа. За ер нь бол 2019 он гарсаар бол аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчд бол 5 удаа хуралдчихвал за 38 тогтоолыг бол гаргасан байгаа. За эдгээр тогтоол дотроос бол бас ажил хэргийн шин чанартай аймгийн нийгэм эдийн засгийн тулгымдсан зарим асуудлыг шийдвэрлсэн хэд хэдэн ийм шийдвэрүүдийг бол гаргасан байгаа. За зохиолох юм бол уул уурхайн компаниудтай аймаг нийгмийн хариуцлагын талаар байгуулахын гэрээний бил завгрыг бол баталж өгсөн байгаа. За энэ гэрээний завграараа бол аймгийн эдийн засаг нийгмийн үзүүлэлт үйлдвэрлэл үйлчилгээ за ажлын байрыг нэмэгдүүлэх чиглэлээр бол энэ уул уурхайн компаниудтай байгуулах гэрээн дээрээ бол бас тодорхой ажлуудыг ингэж тусгахаар бол оруулж өгсөн. За энэ гэрээг бол аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдээр бол баталсан байгаа. За энэ гэрээ батлагдсанараа бол аймгийн нийгмийн тулгымцсан асуудлыг шийдвэрлэх чиглэлээр бол бас уул уурхайн компаниудаас нийгмийн хариуцлага хүлээж бол тодорхой жилийн хэмжээний жилдээ тодорхой хэмжээний мөнгө оруулах юм боломж бол бүрдэж байгаа. За мөн аймгийн иргэдийн хурлын тэргүүлэгчдээр бол асгат сумын соёлын төвийг за Монгол улсын урлагийн гавьяа зүтгэлтэн хөгжмийн зохиолж шараагийн нэрвэмжит болгож ингэж бол шийдвэрлсэн байгаа. За мөн аймгийн засаг даргын дэргэд бол хэвлэл мэдээлэл олон нийттэй харилцах албыг бол байгуулсан байгаа. За өмнө нь бол нэг цонхны үйлчилгээгээд ингэ ажиллаж байсан бол энэ нэг цонхны үйлчилгээний үйл ажиллагааг өргөжүүлээд хэвлэл мэдээллийн төв болгож ингэж бол ажиллаж байгаа. За энэ нь бол бас энэ жил бол 2019 он бол Монгол Улсын засгийн газраас бол иргэн төвтэй жил болгож бол зарласан. За энэ бас иргэн төвтэй жилийн хүрээнд бас иргэдтэй айл болох ойр хүргэх төрийн үйлчилгээг ойрхон байлгах талаас нь бол бас энэ асуудлыг бол хэлцчихвэл за тэргүүлэгчдээс бол ийм шийдвэр бол гарсан байгаа. За мөн биеийн тамир спортын газрын зүүн хойдох уулзуураас Монгол банкны баруун уулзуур хүртэл 400 м автосамын дагуу гэрэлт гудамжийг байгуулахаар аймгийн засаг даргад үүрэг болгож тогтоол гарсан. За энэний дагуу бас ойрын хугацаанд бол гэрэлтүүлгийн асуудал хийгдэх ийм бэлтгэл ажлууд бол хангагдаж явж байгаа гэж ингэж ойлгож байна. За мөн энэ жилийн хувьд бол төрийн дэд одон медальд бол бас холбогдох хүмүүсийг бол тодорхойлохын ажлууд бол хийгдсэн. За алдар тэхийн одонд бол 231 ихийн тодорхойлт бол аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын зэргүүлэгчдийн хурлаар хэлцэгдэл дэмжигдээд ерөнхийлөгчийн тамгын газар хүргэгдсэн. За энэ их хурлын баярыг тохиолдуулаад бол мөн энэ эхчүүдийнхээ энэ одон олгох энэ ажлуудыг бол сумдын хурлын байгууллагууд ингээ хариуцаад хийгээд бол явсан байгаа. За мөн энэ жил бол мэдээж өмнө гаргасан зарим шийдвэрүүд бол хууль зүйн яамнаас хүчингүй болох талаар бол ийм чиглэлийг бол өгсөн. За энэ дагуу бол 2019 он гарсаар бол 3 иргэдийн төлөөлөгчдийн хурлын тогтоолыг хүчингүй болгож бол хуульд нийцүүлэх юм арга хэмжээг бол бас авч ажилласан байгаа. За ер нь бол эрх бүхий байгууллагуудаас бол аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчид асуудал шийдэхдээ мэдээж хууль заасан тусгаалсан эрхээ эдлэх ёстой гэсэн ийм шаардлагыг тавьж байгаа учраас бол зарим ийм тулгымдсан аймаг орон нутгийн хэмжээнд тулгымдсан асуудлуудаа шийдвэрлэх за энэ үүднээсээ бас тодорхой шийдвэрүүдийг гаргадаг. За энэ нь бас эрх зүй талаасаа зарим тохиолдолд бол бас зөрчилтэй юм зүйлүүд байгаа учраас бол нутгийн өрөө өдөртөх байгууллага өөрийнхөө шийдвэрийг бол хүчингүй болгохын арга хэмжээг бол
тухай бүртэн авч ажиллаж байгаа гэдгийг бас хэлэх нь бол зүйтэй гэж ингэж бол бодож байна. За аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн хурлаас одоо гадна бас аймгийн иргэдийн хурал одоо хариуцдаг нэг ажил бол цагаатгалын ажлыг бол хариуцаад бол явж байгаа. За аймгийн цагаатгалын комиссийн дараагаар бол аймгийн хурлын дарга, за цагаатгалын комиссийн нарийн бичгийн дараагаар бол хурлын ажлын албаны дарга ингэж ажиллаж бол явдаг. За энэ жилийн хувьд бол улс төрийн хил сэрэг төлөвлөгчдийг цагаатгах тэдэнд нөхөн олгох тухай хууль бол 17 онд бол одоо нэмэлт өөрчлөлт орж шинжлэгдсэн. За энэ хуулийн одоо ганц одоо хуулийн заалт өөрчлөгдсөн зүйл нь бол одоо хэлмэгдэхсдийн арга гэрт итгэмж болохын асуудлуудыг бас энэ хуулиар бол нэмэлт өөрчлөлт оруулж шийдсэн. За хэлмэгдэхсдийн одоо үр хүүхэд, за мөн одоо эхнэр нөхөр нь одоо байгаа бол хэлмэгдэхсдийн одоо цаазлагсан тохиолдолд бол 80 сая, за 20 хялаар шийдэгдсэн бол 40 сая төгрөгийн ийм дэмжлэг авахар бол энэ хуулийн зохицуулалт бол 17 оны хуулиар бол орж ирсэн. За энэ дагуу бол аймгийн хэмжээнд яг өнөөдрийн байдлаар бол 23 иргэний материалыг бол улсын төв комист одоо аймгийн салбар хороо бүрдүүлээд хөргүүлсэн байна. За иргэдийн хувьд бол энэ дээр бас нэг зүйлийг анхаарах нэг зүйл бол зөвхөн одоо өөрийнх нь төрсэн үр хүүхдүүд, хэлмэгцсэн хүмүүсийн одоо төрсэн үр хүүхдүүд нь байгаа тохиолдолд бол энэ одоо тэтгэмжийг авахын эрх нь бол нэгдэж байгаа. За манайхны хувьд бол бас зарим хүмүүс бол ар гэрн гэдэг ах нар дүүнэр нь одоо явдаг, ахийнхаа эгчийнхээ аавна гэдэг. За хуулиар бол зөвхөн хүүхэд гэж ингэ зааж өгсөн учраас бол хуулийн зохицуулалтаараа бол энэ ажлууд бол одоо холбогдох материалуудын бүрдэлтийг хангаад бол ингэ явуулж байгаа. За 9 сарын 10-нд бол улс төрийн хил сэрэг хэлмэгсдийн одоо өдрийг тохиолдуулан бас олон талаар хэмжээг бол зохион байгуулдаг. За өнгөрсөн жил бол бас хил сэрэг хэлмэгсдийн ар гэртэй хамтраад бол бас олон ажлуудыг бол зохион байгуулсан. За энэ жил бас энэ уламжлал болсон ажлаа бол одоо үргэлжлүүлээ хийгээ явна гэж ингэж бол бодож байгаа. За хурлын байгууллагын бас нэг хариуцдаг одоо гол ажил бол орон нутгийн хөгжлийн сан, сум хөгжүүлэх сангийн энэ үйл ажиллагаан дээр бол бас шат чатны иргэдийн төлөөлөгчдийн хурал бол хяналттай авах үүрэгтэй байгаа. За энэ хяналттай авах үүргийнхаа дагуу бол бас энэ жил бол одоо тодорхой ажлуудыг зохион байгуулъя гэж төлөвлөгөө гаргасан. За хэрэгжилтийн бол одоо хангах гэдэг үйл ажиллагаа нь бол зохион байгуулагдаж бол явж байна. За энэ ажлын хүрээнд бас энэ жилийн бас хийж байгаа нэг шинэлэг ажил бол за Монгол улсын нутгийн өрөө дээрх байгууллагын чадхыг бэхжүүлэх гэдэг ийм төсөл одоо Монгол улсын хэмжээнд бол бас үйл ажиллагаа явуулдаг. За аймаг болон сумдын хурлын үйл ажиллагааг бол дэмжиж бас тэтгэлэгт хөтөлбөрийг бол одоо жил болгон зарладаг. За энэ тэтгэлэгт хөтөлбөрт бол одоо Сүхбаатар аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурал бол 5.5 сая төгрөгийн төсөл бичиж, за энэ орон нутгийн хөгжлийн сангийн үйл ажиллагаанд хяналт тавих чиглэлээр бол төсөл биччихвэл одоо дэмжигдсэн. За энэ 6 сараас бол одоо үйл ажиллагаа нь бол ингээ эхлээд бол явна. За 3 сум бол энэ үйл ажиллагаанд бол сонгогдсон. Баруун сум, Халзан сум, Асгат сум гэсэн энэ 3 сум дээр орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгө одоо хэрхэн яаж зарцуул гэж байна вэ? За хууль дүрм журам заасны дагуу одоо бас үйл ажиллагаа явж байна. Энэ дээр бас хяналт тавих. За мөн одоо бас орон нутгийнхаа албан хаагчдыг одоо сургах, дадлагжуулах энэ чиглэлээр бол бас энэ төслийн хүрээнд бол бас идэвхтэй үйл ажиллагаануудыг зохион байгуулна гэж ингэж бодож байна.